love, my love. Хайраар бэлгсэн жаргалтай өдрүүд. My friend, my friend. Хамтдаа өнгөрүүлэх гэрэлт өдрүүд. Таны амьдралыг нэгт мөнхөд Бурхны хайрыг дамжуулъя. Өдөр бүр баяр хөөр харан бүр жаргал. Wow, see, see, Самбайцны эрх бөндөд сонсогчдоо та бүхэнтэйгээ яг энэ цагт 8 сарын 19-ний өдөр дахин уулзж байгаадаа баяртай байна. Тэгээд нэвтрүүлэг үзэж байгаа хүн болгондоо яг энэ цагт орой мэндийг хүргье. Тэгээд бүгдээ яг энэ цагт хамтдаа нэвтрүүлгээ эхлүүлэнгээ нэгэн гахалтай Магдалины дуу хүлээн аван сонсцгоё. Яг энэ Магдалины дууны нэр маань Алдрын туяа хэмээх Магдалины дуу ахнэ. Тэгээд бүгдээ хамтдаа энэ дууг сонсоод эргээд хамтдаа уулзцгаая. Алдрын туяа тэр хайраараа хорвоо дэлхийг бүтээж хүн төрлөختөн ерөөсөө Бурхан минь таны хайрын таны хүсэл энэ дэлхийн мөнхийн хүслээ эзэн минь таны тэр хайраараа үсэн нэг амьдруулж түнд итгэгчдийг авсан. Бүх дэлхий баярлан хөөж зүрхнийхээ үгийг таньда өчөн байж бүхнээ зориулна. Хайрын дэд эзэн танийгаа бид дуулнаа. Бүх дэлхий баярлан хөөж зүрхнийхээ үгийг таньда өчөн байж бүхнээ зориулна. Хайрын дэд эзэн танийгаа бид дуулнаа. Адонай таны хайрын дэд таны хүсэл энэ дэлхийн мөнхийн хүслээ Йехова таны хаширээ
Дэлхий баярлан хөөж зүрхнийхээ үгийг таньда өчүүн байж бүхнээ зориулнаа. Харин эзэн танийгаа би дуулнаа. За бид хамгийн ихнийхээ Магдалины дуугаар Алдрын дууя хэмээх Магдалины дуу хүлээн аван сонссон байгаа. Тэгээд энэ дуу маань бас та бүхэнд таалагдсан, бас ивэл болсон гэдэгт итгэлтэй байна. Тэгээд Эрдэнэ бэлэг алтан гэрлэгч маань бид нартай холбогдсон байна. Тэгээд энэ оройны мэндийг хүргье. Тэгээд ихчийн маань өглөө болж байгаа. Тэгээд хүсэн хүлээдэг эрүүлтэй нэвтрүүлгээр шинэ өглөө, шинэ 7 хоногоо эхэлж байгаадаа талархаж байна. Амен гэсэн комментиг ирүүлсэн байна. Зя тэгээд инхээ найз минь бас бидэртэй холбогдсон байна. Тэгээд орой мэндийг хүргье. Нэвтрүүлгээ та дуустал нь хамт байгаарай гэж хүсэж байна. Зя тэгээд та бүхэндээ яг энэ цагт нэвтрүүлгийнхаа талаар товчхон танилцуулгыг тайлбарыг өгөөд тэгээд үргэлжлүүлээд бас хамтдаа 2 3 дахь болонгуудаа бас хүлээн аван сонсох байгаа. Тэгээд хүлээн аван та бүхэнд бас хүргэх байгаа. Тэгээд эхний болон маань та бүхэндээ бас чимээгүй цагуудаас хуваалцдаг. Тэгээ бас нэвтрүүлгийнхаа талаар богинохоо та бүхэндээ бас танилцуулга нэвтрүүлэг байгаа. Тэгээ бидний нэвтрүүлэг маань Wow CCM буюу ерөөлийн өр нэртэй нэвтрүүлэг байгаа. Тэгээд та бүхэн магадгүй Монголд ерөөлийн өр 1 2 3 дугаар CD-г бас CD-ний дуунуудыг сонсч байсан. Бас CD-г нь бас магадгүй худалдан авч бас сонсч байсан хүмүүс байгаа бол яг тэр CD-г гаргаж байсан тэр хамт олон байгаа. Тэгээд Facebook хуудасаар дамжуулаад та бүхэнд бас ерөөлийн өр нэртэйгээр олон хүмүүст бас Христ итгэлийг бас таниулахын тулд яг энэ нэвтрүүлгийг бас хүргэдэг болоод нэлээдгүй хугацааг өнгөрөөсөн байна. Тэгээд өнөөдөр болохоор бидний хувьд 155 дахь дугаар маань байгаа. Тэгээд та 155 дахь дугаарыг үзэж байна. За тэгээд бидний нэвтрүүлгийг Facebook хуудасаар дамжуулаад та бүхэн бас яг энэ цагт лайв хэлбэрээр үзэх боломжтой байгаа. Тэгээ бас магадгүй та яг одоо үзэх завгүй байгаа бол бидний нэвтрүүлэг маань хадгалагддаг учраас нэвтрүүлгийг маань хадгалж аваад тэгээд лайк юм уу эсвэл шеэр хийжээд дараа нь бас нөхөж үзэх боломжтой байгаа шүү. Тэгээ бидний бас нэвтрүүлэг маань YouTube хуудасаар бас давхар явагддаг болсон байгаа. Тэгээд цацагддаг болсон байгаа. Тэгээд та бүхэн магадгүй бидний нэвтрүүлгийг үзхийг хүсэж байвал YouTube хуудасаар үзхийг хүсэж байвал MN доогуур зураас Wow CCM гэж бичих юм бол бидний нэвтрүүлэг маань бас хадгалагдаж байгаа. Тийм болохоор та бүхэн бас нэвтрүүлгийнхаа дугааруудыг YouTube хуудасаар дамжуулаад бас Facebook хуудасаар дамжуулаад үзэх боломжтой байгаа. За түүнээс гадна та бүхэн бас подкастаар дамжуулаад бидний нэвтрүүлгийг бас сонсох боломжтой байгаа. Тэгээ подкаст дүрс харагдахгүй мэдээж та бүхэнд сонсоход боломжтойгоор тавигдсан байгаа. Тэгээд интернеттэй үедээ та бүхэн татаж аваад интернетгүй үедээ бидний нэвтрүүлгийг бас давталтуудыг маань сонсох боломжтой байгаа гэдгийг хэлэхэд таатай байна. Тэгээд шинэ 7 хоногийг яг энэ цагт нэвтрүүлгийг маань үзэж байгаа хүн болгонд яг энэ цагт хүргэж байна. Тэгээд 58 маань ус эдэртэй холбогдсон байна. Тэгээд 58-аад орой мэндийг хүргье. Тэгээд отгоо игч маань бас бидэртэй холбогдсон байна. Тэгээд орой мэндийг хүргье. За та бүхэнд яг энэ цагт хамтдаа өдөр бүрийн талхаар чимээгүй цагийг нэг өдөр болгон нэвтрүүлгээрээ дамжуулаад бас хамтдаа өнгөрүүлдэг гайхалтай цагийг гаргаад бас хэсэг хугацаа өнгөрсөн байгаа. Тэгээд өнөөдөр ч гэсэн бүгдээ хамтдаа өдөр бүрийн талхаар дамжуулаад яг нэг сүнс дотор бас хамтдаа чимээгүй цагийг хийцгээе. Тэгээд та бүхэн бас магадгүй чимээгүй цагийнхаа номыг яг хажуудаа байлгаж байгаа бол бас давхар хараарай гэж хүсэж байна. Тэгээ би бас яг эндээс та бүхэнд 8 сарын 19-ний чимээгүй цагийг хамтдаа дуудаж өгье. Өйтгөр гунигаас баяр хөөр рүү. Йохан 16-гийн 16-аас 22 дугаар ишлэл. Гунигч нь баяр хөөрөөр солигдох болно. Келид төрхийн хүндрэл тохиолдож эмч нар сандарч эхлэв. Олон цаг өвдөж шанасны улмаас тамир тэнхээгээ алдсан Келли цаашид өөрөөрөө төрөх боломжгүй болсон тул эмч нар яаралтай хагалгаанд оруулжээ. Харин энэ бүх өвдөлт зовлон туусны эцэст хүүхдээ үлгийдэн авсан Келли бүхий л зовлонгоо тэрхэн зурт мартсан юм. Түүний өвдөлт зовлон баяр хөөрөөр солигдсон нь энэ байв. Библиэд ч бас эмэгтэй хүн төрөхдөө цаг нь ирсний учир зөөвөрлөдөг. Харин хүүхдээ төрүүлэхдээ ертөнцид хүмүүн мэндэлсэнд
баярлан дахиж зовлонгоо сандаггүй хэмээн бичсэн байдаг. Ром 16-гийн 21. Есүсийг цовдлогдох үед дагалдагч нар нь гашуудах боловч түүнтэй дахин уулзаад баярлах болно гэдгийг сануулгахдаа ч Есүс мөн энэ зөвлөлийг ашигласан юм. Үнэхээр Есүс цовдлогдсон нас барсан боловч хүлээс амилсан. Амилсан Есүстэй дагалдагч нар уулзаж тэдэнтэй хамт 40 хоног байсны эцэст тэнгэр өөд өргөгдөн одсон юм. Ийхүү тэнгэр өөд одохдоо ч Есүс дагалдагч нараа уй гашууданд орхиогүй. Тэр ариун сүнсээ илгээж ариун сүнс дагалдагч нарын дотор баяр хөөргийг дүүргэж өгсөн юм. Хэдийгээр бид Есүстэй нүүр нүрээрээ уулзаагүй боловч хожмын нэг өдөр түүнтэй нүүр нүрээрээ уулзах болно. Харин тэр цагийг хүртэл эзэн биднийг уйтгар гуниг дунд үлдээгээгүй. Харин бидний дотор ариун сүнсээ дүүргэн өгсөн юм аа. Нэг л өдөр бидний уй гашуу баяр хөөрөөр солигдох болно. Тэгээ би дахин хэлье. Нэг л өдөр бидний уй гашуу баяр хөөрөөр солигдох болно. Амен. Тэгээд бид нар өдөр бүрийн талах номыг өдөр бүрийн талахаар чимээгүй цагийн номоор дамжуулаад яг энэ зохиогчийн эрхийн дагуу нэгдүгээр өдөр болгон та бүхэнтэйгээ хуваалцж байгаа. Тэгээд өнөөдөр ч гэсэн та бүхэн өнөөдрийн хуваалцсан яг энэ хэсгээр дамжуулаад бас ерөөл ивэл дүүрэн авсан гэдэгт итгэж байна. Тэгээд бүгдээ яг энэ цагт хамтдаа нэгэн Магдалины дог хүлээн аван сонсоод хоёр дахь болон буюу мөнхийн аялал болонлогоо орцгоё. Тэгэд яг энэ цагт энэ Магдалины дог маань ямар Магдалины дуу вэ гэхлээрэ миний гэр химээх Магдалины дуу ахнэ. Бүгд хамтдаа миний гэр химээх Магдалины дог хүлээн аван сонсоод хамтдаа мөнхийн аялал болонгаараа иргэн уулзцгаая. Хамагийн дотон газар бол эзэн таньтайгаа уулзах мөчөрмийн амар тайван тань намайг амраа амьдухтай намайг сэргээ амьдралын хамагийн дотон Апраш таньтайгаа уулзах мөчөрмийн Миний гэр миний эцэг энэ ношонгийн бүтэш хохаа Сүнсний мэр хорогдох газар сэтгэлийн Таныг бүхнээс илүү дэдэлнэ Энхэн дэлхий алдрыг тань дуулнаа Зүрхний мэ хамгийн дотор газар бол хүчит танийгаа магтах мөч бүрмэ
бүтээш бурхан Сүнсний нэр хорогдох газар сэтгэлээ ташраа бүтээш бурхан Сүнсний нэр хорогдох газар сэтгэлээ ташраа Мэцганы сонсогч та бүхэнд орой минь хүргье. Мөнхөй айлгуулангараа та бүхэнд хэргийн уулзч байгаадаа маш их баяртай байна. За та бүхний минь өнгөрсөн 7 хоног эсэн дотор ивэл өрөөлөөр дүүрэн байсан уу? Орой минь хүргье түмбэ. Айгуу халын ярьж байна. Гигвэн хажуудаа хүн байгаа юм шиг байгааг сансан юм шиг. Тэгэл ихэр ингээл газ явчихсан. Окей, тэгээд орой минь хүргье. Орой минь. За тэгээд өнөөдөр бидний хувьд бас яг нэвтрүүлгийг эхлэхээс өмнө бас олоолаа уулзаад бас хамтдаа нөхөрсөн цагийг гаргасан байгаа. Тэгээд өнөөдөр маань уянгатайгаа бид нар сүүлийн удаа ерөөдөө оройн хоол идсэн байгаа. Нэвтрүүлгийн хамт олонгоор. Тэгсэн тэгээд уянгаа бас үдэж гаргаж өгөх оройн хоолыг хамтдаа идсэн байгаа. Тэгээд өнгөрсөн хугацаанд радиод үйлчлээд маш олон зүйл дээр бас ивэлтэй, ерөөлтэйгээр тий маш хичээл зүтгэл гарган хамтдаа бас зогсож үйлчилсэн уянгадаа бас талархсан тийм цаг байлаа. Тэгэлгүй маш олон сонсогчид маань бас уянгагийн хүргэж байсан. Тэгээ бас дугааруудыг тэгээ бас дуулж бас эзнийг магтаж байсан тэр дуу хоолойнуудыг бас санаж байгаа баха. Тэгээд уянгаа маань төр хугацаагаар бас Австрали улсад очоод тэгээд ямар таачаа одоохондоо бол цагийг нь сайн мэдэхгүй байна. Гэхдээ ямар ч сан доор ээж жил болчоод ирэх байгаа. Тэгээд бас олон зүйлүүдээр дамжуулаад бас та бүхэнтэйгээ бас уулзах байхаа гэдэгт итгэж байгаа. Тийм тэгээд мөнхөй айлгой болон бас хөтөлж явуулдаг байсан. Тэгээд үргэлжлүүлэн бас миний би хөтөлж явуулж байна. Тэгээд ямар ч гэсэн нэвтрүүлгээрээ ч гэсэндээ хандаад хэлэхэд маш их бахархдаг шүү. Тэгээд маш их хичээл зүтгэлтэйгээр маш одоо тий хичээнгүйлэн авч явж байсан. Одоо мөнхийн айлгой болон гэсэндээ би үргэлжлүүлэн сайн хичээх болно. Тэгээд зя тэгэлгүй яах вэ? Тэгээд бид нар ямар ч уулзаад ирсэн байгаа. Тэгээд Огигийн хувьд хөтлөөд хэр удачваа мөнхийн айлгой болон тэгээ бас вамсисэм орж ирээд. За би 4 сар гарсан бараг 5 сар болох гэж байна. Гэж миний тооцоолоор бол нэг тийм их байгаа. За тэгээд энэ хугацаануудад бас төрсэн сэтгэлдлүүдийг бас сонсоё гэж бодож байна л да. За миний хувьд мөнхөй айлгой болон яг ингээд үйлчлээд одоо 4 сар гарсан бараг болж шít. Тэгээд ямар ч гэсэн айгүй олон зүйл дээр ингээд өөрийгөө харж гин бас ингээд угаасаа нэг ерөнхийдөө бол ингээд жоохон тий радио ч юм уу одоо юу FM-д ч юм уу ингээ хөтлж үзэх юмсан гэдэг тийм айгу сонирхолтой байсан. Тэгээд яг энэ зүйл маань ч гэсэндээ ингээд боломж олдсон болохоор надад айгу би талархалтайгаар хүлээж авсан. Тэгээд энэ зүйлийг хийж байгаа. Тэг ямар ч миний хувьд болохоор сурах зүйл маш их байгаа. Тэгээд үргэлжлүүлээд илүү их сурах хэрэгтэй, бас илүү хөгжих хэрэгтэй байгаа зүйлүүдээ ч гэсэндээ олж хараад бас ингээд жоохноор ингээд өөрийгөө ингээд тий эн чинь ингэж хийх хэрэгтэй юм биш үү? Одоо ингэх хэрэгтэй юм байна гэд ядчил нөгөө нэг тий ингээл магтаалын одоо шинэ дуунууд ч юм уу бэлтгэхтэй ч хүртэл ямар нэгэн байдлаар би ингээд айгу энэ зүйлдээ дуртай бас айгу зоригтой байгаадаа айгу талархаж байгаа. Тэгээд маш олон зүйлийг ингээд бас сураад явж байгаа. Миний хувьд бол тий радиод үйлчлээд миний хувьд бол үнэхээр сэтгэл хангалуун бас баяр хөөртэй байдгаа. Тэгээ ямар ч гэсэн тий ингээд сайн дураараа хийдэг ч гэсэн ямар ч гэсэн миний хувьд бол үнэхээр бас ерөөлтэй цаг гэж миний амьдралд одоо олдсон бас гайхамшигтай боломж гэд бас талархалтайгаар энэ зүйлийг бас өргүүлж хийх хичээдгээ. Амен. Тэгээд
мөнхийн айлгуу болон хөтлж байгаа. Тэгээд мөнхийн айлгуу болонгаа бас бидэрт бас танилцуулаач. За мөнхийн айлгуу болон маань WCCM радиогийн 2 дахь хэсэг байгаа. Тэгээд энэ болонгаараа дамжуулан та бүхэндээ хамт ертөнцийн эснийг хамтдаа магтах тийм цаг байна. Тэгээд өнөөдрийн хүртэл бас хамтдаа магтаж ирсэн тий хамтдаа оролцож магтаал дунд бас хамтдаа байсан үзэгч сонсогчдоо маш их баярлалаа гэж хэлмээр байна. Тэгээд бид нар магтаа зөвхөн ертөнцийн эснийг магтаа зогсохгүйгээр бид нар бас христчин тий холбогдлолтой заруудыг авчираад бас та бүхэндээ танилцуулдаг юм хэсэг байна. Тэгээд тий маш их баяртай байдаг шүү. Зя тэгээд бас комментүүд ирсэн байна. Тэгээд отгоо ихч маань жингээ сонсож байна гэсэн байна. Тэгээд дугуй унж байгаа бололтой тэгээд ямар ч сан бас тасал хөдөлгөөн хийнгээ бас бидний нэвтрүүлгийг бас яг энэ цагт сонсож байгаа бололтой. Тэгээд танд бас орой мэндийг хүргье. Орой мэнд хүргэе. Зя тэгээд Сима ихч манаас бидэртэй холбогдсон байна. Тэгээд та бүхэндээ эзний нэрээр мэдчилж байна. Шалом гэсэн комментиг ирүүлсэн байна. Орой мэндийг хүргье. Зя тэгээд базар сүрийн их хамгааллын ихч манаас бидэртэй холбогдсон байна. Танд бас орой мэндийг хүргье. Зя тэгээд үргэлжлүүлээд бас бидэрт яг ямар дуунуудыг авчирсан байгаа вэ гэдэг талаас бас хуваалцаад өнгөрсөн 7 хоногт бас хэрхэн 7 хоног болж өнгөрөө Огийн хувьд. За өнгөрсөн 7 хоногт ерөнхийдөө амралтын өдрүүд үргэлжилж байгаа миний хувьд. Яас их амарч байна. Тэг харин тийм одоо яг айгу онцгой байна л да. Би ерөөсөө ингэж амар удаан амарч үзээгүй байхгүй юу. Тэгээд бурхан намайг нэлээд хэсэг амраасаа ич хүсэж байгаа гэж итгэж байгаа. Тэгээд ямар ч гэсэн удахгүй мэдээж хичээл эхлэн тэгэл бүх юм ингээл өрнөөл тэгэл явна гэж бодож байгаа. Тэгээд ямар ч миний хувьд үнэхээр их амарч байгаа манад айгүй тийм гоё байгаа. Тэгээд өөрийг ингээд хувьдаа хиймээр ингээд санагдчихсан ингээд хувьдаа ингээд зүгээр л би юм ингээд тэс хиймээр байна гэсэн зүйлүүдээ ч гэсэндээ ингээд бас хийж байгаа маань тий бас ингээд өөртөө цаг гаргаж байгаа маань надаас айгүй гоё санагдаж байгаа. Тэгээ бидэнд ингээд мэдээж бидэнд ажил хэрэгтэй тий бидэнд ингээд бид нар маш одоо тий хичээнгүй амьдрах хэрэгтэй. Гэхдээ харин биднэрт ингээд үргэлж одоо өөрийгөө нэг тий ингээд сайхан өөрийнхөө одоо юу гэх юм таваараа нэг хэсэг хугацаанд ч гэсэндээ амрах тийм бас амралт бидэнд маш их хэрэгтэй байдаг гэдэг зүйлийг бас хэлмээр байна л да. Тэгээд тийм тэгээд тэр амралтаар дамжуулаад бурхныг бас илүү их нөгөө бурхны үгтэй ойр байгаад цаг гаргаад тий яг ингээд цаашдын зүйлээ ч гэсэндээ бодох тийм гайхалтай зүйлүүд байдаг шүү. Тэгээд та бүхэн маань ч гэсэн бид нар бүгдээрээ л яг цаг завгүй хөдөлмөрлөж тий ингээл амьдарч байгаа. Гэхдээ өөртөө зориулаад цагийг бас гаргадаг байгаасай гэж хүсэж байна. Тэгээ би ч гэсэн дандаа амрахгүй, удахгүй ингээл энэ 7 хоногоос ч юм уу тэгэл ажил гээл хичээл сурлага одоо тий хичээл сургууль удахгүй нэрээ 9 сарын 1 боллоо. Тэгээ маш завгүй өдрүүд угаасаа л хүсээгүй бидний өмнө ирэх л болно. Тэгээ тийм болохоор яг бид нар авсан стресс те зарим нэг зүйлүүдээ ингээд тайлахын тулд бид нар зүгээр л гоё амралт бидэнд бас хэрэгтэй. Тэгээд энэ зүйлдээ би маш сэтгэл хангалуун байгаа. Тэгээд сонсож байгаа та бүхний маань хувьд ч гэсэн өнгөрсөн 7 хоног хэрхэн өнгөрсөн бэ? Тэгээд эсвэл ажил төрлөө хийгээд явж ирсэн нөө. Тэгээ бас таны хувьд ч гэсэн амралт байсан тэр цаг хугацаанууд байсан нөө. Тэгээд тэдгээрийг бас комент хэсгээр бас үлдээж өгөөрэй гэж хүсэж байна. Тэгээд комментууд бас биднэрт ирсэн байна. Тэгээд комментуудыг уншия. Тэгээд их хамгааллын ихч маань эзний нэрээр өрөөж байна. Мундаг дүү нартай хайртай шүү гэсэн комментиг ирүүлсэн байна. Тэгээд эзэнд ашиглагдах тусам уламд аруулж байгааг харахтаа дүүнэраараа урам авдаг шүү гэсэн комментиг ирүүлсэн байна. Тэгээд маш их баярлалаа. Тэгээд байнга ямар нэгэн байдлаараа тийм ээ комментэр ч юм уу ямар нэгэн зүйлийг ингээд бичгэд мессенжер тийм үү юм бичгэд маш их урамшуулдаг ихч мэн байгаа. Тэгээд маш их баярлалаа. Эзэн таныг цэсэн үнэхээр гайхалтайгаар өрөөх болтгой гэж эзний нэр дээр өрөөж байна. Зя тэгээд оройн хоолой хийнгээ гэр бүлээрээ сонсож байна гэсэн комментиг ирүүлсэн байна. Тэгээд за ямар хоол хийж байна вэ? Бүгдэнд нь орой минь төргий. Тийм орой минь төргий. Гэр бүлээрээ сонсож байгаа гэр бүлийн бүхий л хүмүүст орой мэндийг хүргье. За тэгээд Аги маань бас бидэртэй холбогдсон байна. Орой мэндийг хүргэе. Тэгээд үлзий пастор маань бас бидэртэй холбогдсон байна. Орой мэндийг хүргье. Зя тэгээд мөнхийн айлгуу болонгийнхаа бас гол хэсэг лөө орё. Тэгээд өнөөдөр ямар магтаалын дуунуудыг бас авчирсан байгаа вэ?
За өнөөдөр 2 магтаалын дуу авчирсан байгаа. Тэгээд нэг нь болохоор нөгөө нэг Madrid миний дууснаар байд юм аа. Тэгээ нөгөө this is we have гэд ийм дуу ахгүй юу. Хэрвээ ингээд бичээд хайх юм бол гараад ирнэ энэ дуу. Тэгээ энэ болохоор нөгөө нэг загал хайр гэж юу гэвэл гэсэн монголоор бол ингэж орчуулагдсан дуу байдаг. Тэгээд Wyoming орчуулга байгаа. Wyoming-аар орчуулсан. Тэгээд Wyoming номон дээр бас байдаг дуу байгаа. Тэгээд энэ дууг бас авчирсан байгаа. Тийм нөгөө хайр гэж юу вэ гэд энэ дууны үг нь болохоор хайр гэж юу вэ? Тэгээд юу ер нь та хайрыг юу гэж бодож байна гэх юм бол загалмай удныг хараарай гэсэн тий. Тэгээд Христ бидний төлөө юу хийснийг тэр зүйлээс олж харах болно. Тэгээд яг өөрийн бүх зүйлээс татгалзаад бидний төлөө амиа өгснөөрөө энэ бол биднийг хайрлсан тэр хайрыг харуулсан гэдэг ийм утгатай дуу байгаа. Тэгээд Бурхны хайр бол үнэхээр яг тэр бүх зүйлийг татгалзаад биднийг хайрлсан тэр хайр юм аа гэдгийг бас илэрхийлсэн тэр дуу байгаа. Тэгээд энэ дуугаар бас та бүхэндээ хамт эзнийг магтъя гэж бодоод аваад ирсэн байгаа. За бас яг тэр дууны үгийг бас магтаалын дууны үгийг бас яг энэ цагт би копидоод байж байна. Тэгээд удахгүй бас хамтдаа яг энэ дуугаар үгийг хараад мэддэг нэг нь хамт магтаад мэдэхгүй нэг нь бас үгийг хараад бас эзнийг алдаршуулаасаа гэж хүсэж байна. За дууны үгийг оруулсан байгаа. Тэгээ дууны үгэн дээр хайр гэж юу гэвэл түүний загалмайн өөднийг хараач энэ бол хайр биш гэж юу гэсэн хэлж байна. Зя тэгээд инх амглан ихч минь бас бидний комментэнд бас асуусан асуултанд бас хариу ирүүлсэн байна. Тэгээд өнгөрсөн 7 хоногт энд миний ажилдаг эмнэлэгт олон улсын магадлан ирж их завгүй өдрүүд байж Монгол байгаа интернет эмнэлэг маань олон улсын магадлан итгэмжлэгдсэн эмнэлэг болсон шүү. Эзэн үнэхээр агуу бас үнэхэрийн итгэмжид шүү дээ гэсэн комментиг ирүүлсэн байна. Амен. Гоё энэ олон улсын магадлан итгэмжлэлт аавна гэдэг чинь бас их том шалгуурыг нөгөө даван туулчиж авдаг. Ялангуяа эрүүл мэндийн байгууллага. Огийн хувьд бас эрүүл мэндийн байгууллагт ажиллаж байгаа. Тий. Одоо яг мэрэгчлээ ахиулах гад ирсэн байгаа тийм ээ. Мундаг байна. Баяр хүргэе. Зя ямарчсан баяр хүргье. Зя тэгээд Симагч минь их чинь гуралтай шил хийж байна. Лавшаа юм уу та гэсэн комент ирсэн байна. Тэгээд лавшаа идэггүй нэлээд удсан байна. Тэгээд ямарчсан Монголд очивол Симагчийн гарын лавшааг бас идэн шүү. Зя хамтдаа эзнийг магтъя тийм ээ. Харикар мармол өөрийн бүхнээ
Амен. Тэгээд гайхалтай Магдалины дууг бас авчирсан байна. Тэгээд бас хүмүүс маань үнэхээр сайхан хүүхдээ ивэл авч бас ухаарл авдаг дуу шүү гэсэн комментиг бичсэн байна. Тэгээд вау гайхалтай дуу байна. Ивэл авлаа гэсэн комментиг бас ирүүлсэн байна. Мэн. Зя тэгээд өнгөрсөн 7 хоногт ажиллаа хийгээд оройн цуглаан дээр 9 бүлэг бас залбирлын сургалт гээд завгүй өнгөрлөө гэсэн комментиг Эрдэнэбилэг алтан гэрлэгч өнөөс бидэрлээ илгээсэн байна. Бас маш их завгүй эзний дотор бас ажиллаа хийгээд бас үйлчлээд нэлээд завгүй өнгөрсөн бол л та. Зя тэгээд та бүхэн байна бас нэвтрүүлгээ бас олон хүмүүст бас хүргэж бас шеэрлэж өгөөрэй гэж хүсэж байна. Тэгээд бидний нэвтрүүлэг маань нэгд өдөр болгон буюу даваа гараг болгон Улаанбаатарын цагаар 7 цаг 30 минутаас тэгээд Сөүлийн цагаар 8 цаг 30 минутаас та бүхэн төрж байгаа. Тэгээд бидний бас нэвтрүүлгийг шеэр хийгээд бас сонсоосэй гэсэн хүмүүстээ хуваалцаж өгөөсэй гэж хүсэж байна. Зя мэдээж бидний сая нэвтрүүлгийг эхлэхээс өмнө бас нэг биш 2 дуу авчирсан байгаа гэж ярьжсэн. Тэгээд 2 дахь дуугаа бас ямар дууг бас авчирсан байгаа вэ? За 2 дахь дуу маань болохоор нөгөө Come гэд хүмүүс мэдэн шүү дээ. Ирээч гэд. Ирээч ихсний хүндлэх цаг болсон гэд. Энэ дуугаас айдарсан байгаа. Тэгээд энэ дуугаараас хүмүүс ерөнхийдөө бол мэддэг дуу гэж би бодож чинь. Тэгэл нэлээд дээр үед бас орчуулагдаж дуулагдчихсан юм дуу байгаа. Тэгээд энэ дуугаа болохоор энэ нөгөө Эмарта аваад ирсэн байгаа. Тэгээд бас Эмарта дуулж үзмээр санагдаад байна. Тэгээд 7 хоног болгон бас яг хөгжимтэй явахлаар жоохон хэцүү байдаг баг тийм ээ. Жоохон амаргүй шүү дээ. Тэгээ хэрвээ ингээл хөгжим тоглохгүйгээр явах юм бол ингээд нөгөө хүний оюун санаа чинь зөвхөн дууруугаа төвлөрөл тэгэл явна. Тэгээд нөгөө хөгжим тоглохоор чинь давхар нөгөө код руугаа харна бас химнэлээ бодно. Тэгээ дууныхаа үгийг зөв бурууд гэл айгүй олон зүйл рүү ингээд сатаардаг болохоор жоохон ачаалттай санагддаг байхгүй. Тэгээд хөгжим зүгээр хажууд ингээ хөгжимөө сонсоод явбал арай амарч юм шиг. Тэгээд өнөөдөр бас хамттаас Эмартаагаараас магтаж үзье гэж бодоод авирсан байгаа. Зя тэгээд бүгд яг энэ цагт бас хамтдаа энэ Магдалины дуу хүлээн аван сонсё. Зя би бас үгийг бэлдээдгий. Ихсний хүндлэх цаг болсон. Ирээч түнд гараа өгөх мочоо. Ирээч бага бүхнээрээ хүндлэхтэн. Ирээч ертөнцийг Иесусыг эзэнгэж өвдөх сойд хүндлээ. Харин түүнийг оносон нэгэн хамгийн аз жаргалыг олно. Ирээч ихсний хүндлэх цаг болсон. Ирээч түнд гараа өгөх мочоо. Ирээч бага бүхнээрээ хүндлэхтэн. Ирээч ертөнцийг Ирээч
Иесусыг эзэнгэж үлдсэн хүндлээ харин түүнийг оноосон охныг хамгийн аз жаргалыг олно Хөгшин бүр Иесусыг эзэнгэж үлдсэн хүндлээ харин түүнийг оноосон охныг хамгийн аз жаргалыг олно Ихэсэй хүнлэх цаамасаа ирэж зүдгаараа өгөх мочодан ирэж бага бүхнээрээ хүнлэхтэн ирэж ертөнцийн эслихэмэн ирэж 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 Амен. Тэгээд та бүхэнд ир химээх магтаалын дог бас MR-таагаар MR хөгжимтэйгээр бас авчирсан байна. Зя тэгээд дуулаад үзэхэд хэр байна вэ бас хөгжим тоглоод бас магтахаас. Угаасаа хамаагүй амар байна л да. Яг нэг гитараа тоглоод яг гитараа тоглоод магтах ч гэсэн гоё л байдаг л да. Нэг хаана яаж ярьж байгаа өөрөө бас мэдээд ингэ авчдаг болохоор ямартаа ингээд зөрчих юм бол аюу хэцүү байдаг тийм болохоор яг аль мэдээж ингээл ачаалтай ч гэсэн гитартаа ч магтахад ямартаа ч магтсан надад аль нь л зүгээр л гоё санагдчих. Зя тэгээд тэглгүй яах вэ? Тэгээд бас олон гайхалтай магтаалуудыг бас бэлдэж бас авчирж байгаадаа маш их баярлалж бас маш олон хүмүүс маань бас хамтдаа эзнийг магтдаг байхаа гэж бодож байна. Тэгээд яг энэ цагт бас хоёр гайхалтай магтаалын дууг авчирсан. Тэгээ бас та нартай хамтдаа магтсан цагийг гаргасан байна. Баярлалаа. Тэгээд та бүхэндээ хамтдаа эзнийг магтах нь үнэхээр гайхалтай. Тэгээд эзнийг магтах бол үнэхээр үн цэнтэй бас эрхэм нандин зүйлээ бидэнд өгөгдсөн маш гайхамшигтай хувь тавилан. Тэгээ бидний мөнхийн дуудлага болохоор үргэлж хаа явсан газраас эзнийг магтаж алдаршуулдаг хүмүүс байгаасай гэж хүсэн өрөөж байна. Зэврэгжлүүлээд. Өргөжлөөд зар авчирсан байгаа. За тэгээд мөнхийн аялал болон маань зар мэдээллүүдийг бас танд хүргэдэг болон байгаа. Өнөөдөр ямар зарлуудыг бас хүргэхээр бэлдсэн байгаа вэ? За өнөөдөр 2 зарлал байгаа. Нэг нь болохоор моста гэд удахгүй болох гэж байгаа тий. 11 сард моста маань болноо. Тэгээд 2019 оны 8 сарын 31-ний 11 цагт энэ нөгөө аудишных нь зарлал байгаа. Тэгээд тий. Моста болохын тулд бас аудишн боёо бас хүмүүстүүдийг одоо тий бүжиглэх, дуулах, тэгэл сонирхолтой хүмүүсийг бас шалгаад бас хамтдаа бас аваад тэгээд бас нэг баг болоод энэ зүйлийг бас зохион байгуулдаг байгаа. Тэгээд энэ зүйлд бас сонирхолтой бас илүү эзэнд үйлчлэе гэдэг үйлчлэгтэй хүсэлтэй хүмүүсээс энэ аудишнд бас оролцоосоо гэж хүсэж байна. За Мостагийн маань энэ жилийн амьсгалтай бүхэн эзнийг магтагтун гэсэн дуулал 156 дугаар ишлэлийг одоо гол ишлэлээ болгосон байна. За хаяг нь бас доор гарч байна тийм үү? Та хаана цуглаан дээр. За тэгээд би хит хитэн бас нэмэлт зүйлүүдийг хэлэх юм бол 8 сарын 31-нд 11 цагаас 3 цагийн хооронд байгаа юм байна. Энэ болохоор хагасаа өдөр байгаа. Тэгээд 9 сарын 1-нд болохоор нэм гараг. Тэгээд 19 цагаас буюу 7 цагаас хойш бас шалгаруул байгаа юм байна. Тийм болохоор та бүхэн бас 8 дахь удаагийн Моста тоглогдох мюзиклд оролцох
яг энэ сонгон шалгаруулалтанд бас оролцоосаа гэж хүсэж байна. Зя өргөжлүүлээд мэдээж Моста маань 11 сард болох байгаа. Тэгээд тэр үед яг улам илүү тодорхой зарлууд бас танд хүрэх байгаа. Тэгээд мэдээж Солонгос улсад болох ч байгаа зар мэдээлэл байгаа шүү. За үргэлжлүүлээд G-Patient гэдэг зарлал байна. За энэ болохоор залуучуудын одоо үйл ажиллагаа болох гэж байгаа юм байна. Тэгээ нодлон бас зохион байгуулагдчихсэн тий. Тэгээд энэ удаа бас энэ жил бас 9 сарын 12-наас 13-нд Сөүлд зохион байгуулагдах ийм үйл ажиллагаа байна. Тэгээ хамтдаа үйлчлэлцгээе гэсэн уриатай байна. Тэгээд үйлчлэх хүмүүс бас хэрэгтэй байгаа юм байна. Медиа баг, тайзныг гэрэлтүүлэх, хөгжмийн инженер, туслах, тэгээд зохион байгуулах ба хүүхдийн үйлчлэл гэсэн хэсгүүд дээр бас үнэхээр хамтдаа үйлчлэх хүсэл сонирхолтой тий. Яг энэ үйл ажиллагаанд оролцохыг хүсэж байгаа хүмүүс манаас доорх утас руу холбогдоод хамтдаа үйлчлээсэ гэж хүсэж байна. Зя тэгээд яг энэ цагт энэ хоёр зарлыг та бүхэнд авчирсан байна. Тэгээд сонирхолтой хүмүүс байгаа бол та бүхэн бас доор гарч байгаа холбогдох мэдээллийн хэрэгслүүдээр бас холбогдоорой гэж хүсэж байна. За баярлалаа. Тэгээд өнөөдрийн мөнхийн аялал болон маань үүгээр өндөрлөж байна. Тэгээд мөнхийн аялал болонтойгоо хамт байсан сонсогч та бүхэндээ маш их баярлалаа. Тэгээд үргэлжлүүлэн манай бас хүндэт зочин маань өргөдөн ирсэн байгаа. Тэгээд хүндэт зочны цагаараа ч гэсэндээ нэвтрүүлгээ дуустал бас хамт байгаасай гэж хүсэж байна. Тэгээд иргэн уулзтлаа. Түр баяртай та бүхний эх 7 хоногийн ажил үйлс бүх зүйлийн дээр эзний гайхамшигтай өрөөл өдрөдөмж байх болтугай гэж хүсэн өрөөж байна. Баяртай. За тэгээд дараагийн 7 хоногийн бас мөнхийн аялал болонгаараа уулзцгаая. Тэгээд яг энэ цагт бүгд хамтдаа зүрх сэтгэлийн минь нээгээч хэмээх магтаалын дуу хүлээн аван сонсоод 3 дахь булан буюу зочны цагаараа хамтдаа уулзцгаая.
За яах вэ гэж идэл бидний 3 дахь болон маань эхэлж байна. Тэгээд энэ өрөө мэндийг хүргэе. За сайн байцгаана та бүхэн ч гэсэндээ энэ орой мэндийг хүргэе. За тэгээд яг энэ цагт 155 дахь дугаарын маань хүндэт зочноор алтан навчигч маань бас оролцож байна. Тэгээд өөрийгөө товчхон танилцуулаач. За сайн байцгаана уу. Тэгээд энэ нэвтрүүлэгтээс оролцох болсондоо маш их баяртай байна. Тэгээд намайг алтан навч гэдэг. За би одоогоор нисхийн их сургуульд би Солонгосын нисхийн их сургуульд бизнесийн чиглэлээр докторт сурж байгаа. За сая бас олон улсын ингээд юу ихлэж байгаа болчих. Нөгөө Монголд олон улсын Улаанбаатар их сургуульд ажиллаж байгаа. Ирсэн байхгүй тэгээ дандаа олон улсыг сурчжээ. За тэгээд маш хүндтэй хүнийг бас та бүхэнтэйгээ бас танилцуулах гад тэгээ бас гэрчлэлийг нь бас сонсох гээд та бүхний өмнө бас авчирсан байгаа. Тэгээд нэлээд олон удаа хэдэн сарын өмнө бас холбогдчихсэн байгаа. Тэгээд бидний нэвтрүүлэгт орох боломж байна уу гэх тэр үед болохоор цаг зав нь болохгүй байсан болохоор хойшлуулсаар байгаа. Тэгээд яг энэ цагтаа бас орох болсон байгаа шүү. Тэгээд таны орж байгаа нэвтрүүлэг маань 155 дахь дугаар байна. За баярлалаа. За тэгээд сая бас Монгол явчаад ирсэн байгаа. Хэр удсан бэ? Монголд энэ удаа явахдаа сар гарan бараг 2 сар болчиход ирсэн. Тийм тэгээд Монгол яваад ирсэн чинь гоё юм. Ирмээргүй байлаа. Монголдоо нөгөө нэг харлна гэж хүмүүс бас тоглоомоор ярьдаг болсон байлаа шүү дээ. Бараг л харлж хашгсан шүү. Тийм. Монгол байгаль их гоё лээ. Бороо энэ зүүн ч гэсэндээ бороо их орсон. Тэгээд ер нь бол байгаль аягүй гоё ногоорсон. Ногоороо зүлэг ногоо ч гэсэн аягүй ногоон байгаа. Харахтаа ч гэсэн амар гоё. Байгаль болов хөдөөл байгаад амар санагдсан. Тэгээд ирсэн. За зүг. Одоо бас хичээл нь эхлэх гэж байгаа. Тий, одоо 9 сарын 2-наас эхэлж байгаа. Хичээл эхлэх гээл тэгэл байна да гэсэн. За тэгээд яванда бас олон зүйлийн талаар бас хамтдаа хуваалцаж ярилцах байгаа. Тэгээд тэр зүйлүүдийг бас нэгээр нь гаргаж ирнэ. За тэгээд бидний нэвтрүүлэг маань Христчийн радио учраас бас нэвтрүүлэгтээ орж байгаа хүмүүсийн гэрчлэлийг бас хамтдаа сонсдог байгаа. Тэгээд бурхан таны амьдралд хэрхэн ажиллаа гэж бас өөрийнхөө өмнө дуудсан бэ. Тэр гайхалтай мөчийг бас бид нартай хуваалцаач. За тэгээд ер нь бол 10 жил байхдаа ер нь анх Есүсийн талаар ер нь сонсч ирсэн л да. Тэгээд Есүсийн талаар анх сонс тэр үед чи нөгөө айгүйх гоё чихэр мэхэр өгдөг байлаа шүү дээ. Тэгээд тэр үеийн нөгөө хүүхдийн библи айгүйх гоё зурагтай байсан. Тэгээд тэрийг бас айгүйх сонирхож цуглаанд очдог байсан. Тэгээд дараа нь аав ээж маань ч гэсэндээ ерөөхдөө бас явдаг байсан. Тэгж жагаад нэг хэсэгтээ ямарч явж байгаа. Тэгээд аав ээж маань ч гэсэндээ явхаа болоод тэгэнгүүт тэгэл дагаал болцсон. Тэгээд оюутан болсныхаа дараа ер нь Улаанбаатар их сургуульд 2001 онд компьютер програм хангамжийн мэргэжлэр орсон. Тэгээд ороод оюутан болоод гарын 5 найз гэж яддаг шүү дээ. 5 найзтай, 4 найзтай. Тэгээд надад нэлээ 5. Тэгээд нэлээд дотнолтой бидэд. Тэгээд нэг өдөр нэг найз маань ерөөсөө бид нартай хамт ерөөсөө нийлхэ болоод хичээллээ. Уул нь хамт хийдгээс ерөөсөө хийхгүй, ерөөсөө цаг зав ерөөсөө гаргаж өгөхгүй. Тэгээд хар нэг удаа нөгөө найз нарын хурал гэж яддаг шүү дээ. Тэрүүгээр авч хилцээд хуралдаа. Тэгээд яг юунд яваад байгаа, яагаа ийгээд байгаа ингээл асуусан чи нэг юм Есүс гэл нэг юм итгэгч хүмүүс цуглардаг юм байна. Тэгээд олон сургуулийн хүүхдүүд ирдэг гээд. Тэгээд FCS гэдэг юм оюутны хөдөлгөөн байд юм аа. Тэгээд тэнд ингээ хамрагдаж байгаа хамт явъя гээл. Анх тэгжээс. Тэгээд тэр үед амар уурлаа. Юу Есүс мэс тэр Есүстэй явал чамаас найзын тангаргаа тассан гээл. Сүрдүүлдэг гэсэн. Тэгээд тэр найз маань миний талаар ч гэсэн айгүйх нөгөө тэнд FCS-д очиж айгүйх ярьдаг байсан юм шиг байна. Тэгээд тэр найз маань айгүйх ярьдаг гэсэн. Тэгээд юм шиг дараа нь бодоход. Тэгээд ямар ч ясандаа нэг удаа нэг зуны кемпээр нөгөө англи хэлний кемп болоод тэгээ биднээсээ нөгөө найз нарыгаа уурахт намайг өрсөн. Тэгтэн за найз маань урьж байгаа юм чинь ганц удаа очиж. Тэгтээ очиод англи хэл сурах юм чинь гэж бодоод очижсэн л да. Тэгээд очиод ингээ хаалгаар нь орсон чинь амар гоё тийм дотн уур амьсгал, халуун дотн уур амьсгалыг тэндээс тэр газараас мэдэрсэн. Тэгээд ерөөхдөө ороод англи хэлээ сурангаа бас нөгөө бурхны талаар таньж мэдэж эхэлсэн л дээ. Тэгээд тэр газар ч гэсэндээ оюутнуудтай хамт ингээд олон сургуулийн оюутнууд ингээ байгаа болохоор бас айгүй их сонирхолтой байсан. Тэгээд сонирхолтой хөтөлбөрүүд ч гэсэн айгүй хийсэн. Тэгээд
Ямар ч ясандаа тэгээд нэг 2-7 хоног өлөөтэй тэр англи сургалтанд хамрагдж байгаад хамгийн сүүлд нэг кемп хийхтэн тэгэл ер нь таалагдал, орчин таалагдал тэгээд за ерөнхийдөө явж үзье. Тэг яг тэгэл зүгээр л нэг очиод нэг зүгээр л маазраал өнгөрье гэж бодож байсан. Тэрс яг итгэн гэж юусоо бодож байгаагүй л те. Тэгээд ямар ч сан хамрагдсан тэгээд бурхны талаар библийн хичээл хийх үхээр за яг сонирхол үзье гэж хийгээл эхэлсэн. Тэгэл ерөнхийдөө яг бурхны талаар таньж мэдсэн л те. Тэгээд ерөнхийдөө цаашдаа бурхан ч гэсэндээ илүү таньж мэдээд бурхны талаар найзтайгаасаа библийн хичээл хийгээл нэлээд удаа явсан. 2 жил гарan явж байгаа. Тэгээд эцсийн үр дүнд Есүс Христийг хүлээж авъя гэд. Тэгээд хүлээж аваад тэрнээс хойш тэгэл ерөнхийдөө тэр чуулганд аягүй яасан үйлчилсэн. Оюутны хөдөлгөөнд үйлчилж агаад тэгээд 2004 онд найдвар цуглаанд хамрагдаад тэгээд найдвар цуглаанд баптизм хүртсэн. Тэгэл тэр цагаас хойш л итгэлийн амьдралаар ерөнхийдөө тэгэл тууштай явж байгаа. Тэгээд бидний хувьд бас яг 1 жилийн өмнө Японд л бас хамтдаа илгээлтээр явсан байгаа. Хэд хоног явлаа? 10 хоног. За 10 хоног. 10 хоног яваад яг тэр хугацаанд бас хамтдаа үйлчилж байхдаа бас навчаа хичээн талаар ерөөдөө бас олон зүйлүүдийг харсан байгаа. Тэгээд бас маш хүндэлсэн. Бас тэгээд суралцах зүйлүүд маш олон байсан байгаа. Тэгээд яг тэр зүйлүүдийг харахтаа бас хамтдаа бас магтаал дээр бас үйлчилсэн. Тий. Магтаал дээр үйлчилсэн. Тэгээ бас Монголд байхдаа ямар цуглаан сая найдвартал ер нь явж ирсэн үү тийм ээ? Үгүй. Ер нь 2000 оюутан байхдаа ерөнхийдөө найдвар цуглаанд явж агаад тэгээ тэрний дараа нөгөө оюутан цагаад төгснөхийн дараа нөгөө нэг 2007 онд нөгөө Солонгос авчиад ирсэн шүү дээ. 2007 онд нөгөө магистраар Солонгосоос 1 жил сурахаар болоод тэгээд явчаад ирсэн. Тэгээд ирснийхээ дараа мөрөөдөл байхаар чуулганд 13. Тий 13. Папа кафегийн дээлтэйдэг те. Одоо Чингис Хастар. Зүг. Тий. Ахалж яваа. Тэгээд тэр чуулганд ирж үйлчлэхээр болоод тэгээд одоо тасралтгүй үйлчилж байгаад 2018 онд Солонгос улсыг зарсан да. Зя тэгээд цуглаантай холбоотой зүйлүүдийг асуухлаар бас сая ярьж байгаад яагаад тэр Япон явсан талаараа бас Японд юу хийсэн талаараа бас ярих жагаад өнгөрсөн зүйл нь юу вэ гэхээр бас Магдалины багт бас хамтдаа үйлчилсэн байгаа. Тэгээд Монголд байхдаа бас Магдалины багтаа үйлчилж байсан яг тэр зүйлүүдээс бас хуваалцаач. Тийм мөрөөдөл байхаар чуулганд ирээд ерөнхийдөө яг Магдалд үйлчилж ихсэн. Өмнө нь болохоор өмнөх цуглаанд болохоор зүгээр л хамрагддаг байсан. Тэгээд мөрөөдөл байр чуулганд ирээд яг ер нь жоохон хөгжмийн талын жоохон сонирхолтой, дуулах сонирхолтой тийм байсан. Тэгээд тэнд нөгөө пиано ингээд нөгөө зааж өгдөг, гитар зааж өгдөг гэдэг. Гитарыг болохоор яг нөгөө оюутан байхдаа сурсан л да. Нөгөө FCS-гийн оюутны хөдөлгөөнд айгүй гол хөлтөд нөгөө гитар заадаг байсан. Тэгээд тэр үед сурж исэн. Тэр үед хамгийн анх гитар тоглож сурсан дуу маань болохоор нөгөө нэг байсан. Бурхны дуу хоолой. Амар удаан темптэй. Тэгээд ингээд нөгөө сурахад амархан хитгэн код ингээд ээлжлэл явдаг гэсэн учраас сурахад аюу амархан байсан. Тэгээд тэр дууг анх сурж исэн. Тэгээд ерөнхийдөө бол яг оюутан байхдаа гитар тоглож сурсан. Тэгээд яг мөрөдөл байр чуулгандаа ирээд Магдалд гитар дарж үйлчилж агаад тэгээд дараа нь нөгөө пианоос аюу гой санагдаа. Тэгээд пианоос ингээд оролдоод бас нэг сурсан. Гэхдээ тийм сайн биш. Зүгээр нэг ямар ч нэг дон бол. Тэгээд дараа нь бөмбөр тоглож сурах гэж ирсэн чинь тэгээд Солонгос ирцээ гэдэг. Тийм. Ер нь бол тэгээд чаддаг хүмүүс яжд бол юу ч чадахгүй. Чадахгүй хүн яжд бол жоохон тоглодог. Тийм л. Гитар ч гэсэндээ ер нь бол яг тийм төгс бол сураагүй. Гэхдээ ямар ч ясандээ баг зэргийн тоглолцноо. Өөрийнхөө хэмжээнд бол. Зя тэгэлгүй яг мэдээж жоохон байж байгаад бас хамтдаа бас нэг Магдалины дуугаар бас эзэн далтрыг өрөх байгаа. Тэгээд тэрнээс өмнө бас одоо яг Солонгост ирсэн байгаа. Хизээ яг ирсэн бэлээ. Тэгээд бас яг тэр зүйлүүдийг бас бидэртэй хуваалцаач. Одоо яг ямар мэрэгчлэр Солонгос улсад бас сурч байна. Тэгээд комент хэсэг дээр, пост хэсэг дээр яг товчхон ингээд оруулсан байгаа боловч яг хизээ ирсэн бэ, яг энэ мэрэгчлэр сурж байгаа тэр зорилгоо бас төлөвлөгөөгөө бас бидэртэй хуваалцаач. За тэгээд би өмнө нөгөө хэлжсэн олон улсын Улаанбаатар их сургуульд сургалтын албанд ажиллаж агаад тэгээд ерөнхийдөө жоохон оюутнуудтай илүү дотн илүү харилцахын тулд
багш олыг гэсэн ерөнхийдөө бодолтой болсон. Тэгээд дандаа яаж мэрэгжилтэн байх вэ? Багш олын нэг тушаал дээшлэх гэдэг байхгүй. За ямар ч сэндэ багш олох жоохон хүсэл төрсөн учраас багш олохын тулд мэдээж мэрэгжилч гэсэндээ дээшлэх хэрэгтэй. Ингээд 2007 онд бол ерөнхийдөө нөгөө магистрийн зэрэг хамгаалцсан байсан учраас докторт явах боломж бол ерөнхийдөө нээлттэй болсон. Тэгээд одоо энэ Солонгост байгаа нисхийн их сургууль Солонгосын нисхийн их сургуульд бизнесийн ангид доктороор 2018 оны 2 сард явсан. Одоо жил хагас болж байна. Цаг хугацаа маш хурдан байна. Одоо энэ семестр 9 сарын 1-нд одоо сүүлийн семестр маань болоход хичээл маань дуусах гэж байна. Тэгээд айгүй хурдан байна. Тийм. Тэгээд ер нь бол багшлах зорилготойгоор явж байгаа. Тэгээд сургуулаа мэдээж амжилттай хурдан төгсөхийг хичээнэ. Тэгээд хурдан төгсөөд Монголд очиод Улаанбаатар их сургуультай бол ерөнхийдөө ажиллах, багшлах гэсэн ер нь бол зорилго нь бол тийм байгаа. За тэгээд ирээдүйн бас олон улсын Улаанбаатар их сургуулийн багш өнөөдөр өргөдөж ирсэн байна. Та бүхэн бас комент хэсэг дээр бас асуухыг хүсэж байгаа, сонирхож байгаа тэр асуултуудаа бас асуугаарай. Тэгээ бас урамшуулахыг хүсэж байгаа тэр комент хэсэг дээр урамшуулах тэр үгсүүдийг бас бичиж өгөөрэй гэж хүсэж байна. За тэгээд бас яг би Facebook-ийг ингээд харах юм бол өмнө бас бүжгэлдэг байсан нэг зургийг нь олж харсан байгаа. Тэгээд би яг Улаанбаатар их сургуульд сурж байгаагүй байхгүй. Гэхдээ Улаанбаатарт цагаангаар гэд бүжгийн дугуйлан байдаг байсан тийм ээ. Христчийн залуучууд. Яг тэрний тайлан тоглолтын нэг удаа үзчихсэн байхгүй. Гэхдээ би таныг олж таныг гэж мдээгүй л дээ. Мдээгүй болохоор ерөөсөө хараагүй. Гэсэн идэж яг тэрэнд бас хамтдаа үйлчлдэг байсан гэдгийг олж харсан байгаа. Тэгээд тэрнээсээ бас хуваалцаач. За тэгээд би 2007 онд 8 онд магистраа хамгаалчаа дахиад Улаанбаатар их сургуульд ирсэн. Тэгээд эренгүүтээ нөгөө Улаанбаатар бүрэн дунд сургууль гэж ядсан шүү дээ. Тэнд нэг 2 жил багшилж өгөөч гэдэг эгээшин багш маань хэлээд тэгээд ямарсан 2 жил тэнд багшилсан. Тэгтээ тэг хоорондоо нөгөө их сургуультайгаа холбоотой байсан учраас нөгөө оюутнуудтай ажиллах дуртай учраас цагаан гар бүжгийн дугуйлан гээд 2001 онд намайг оюутан байхад байдаг байсан хамгийн анх. Тэгээд тэрийг нөгөө удирдах явж исэн хүн маань ингээд нөгөө залгамж халаагаа өгөөд тэгээ 2008 онд би өөрөө яг тэр нөгөө бүжгийн дугуйланг бол авсан. Тэгээ ямар ч нэг явж байгаад хэсэг хугацаанд жоохон амарцсан байжгаад тэгээ би 2008 онд очиод яг Улаанбаатар их сургууль дээрээ тэр бүжгийн дугуйланг хамтдаа ингээд удирдах авч явсан л да. Тэгээд 3 үеэ үдцсэн байна гэдэг байхгүй юу. Тийм. Тэгээд ямарсандаа тэр хугацаанд бол 5 жил тасралтгүй ямарсан явсан. Тэгээд тэр хугацаанд ч гэсэндээ нөгөө оюутнууд чинь төгсөөл ингээл нөгөө нэг яваал байгаа шүү дээ. Тэгээд 3-4 удаагийн тайлан тоглолтыг хийсэн. Тэгээд нэгдүгээр цуглаан дээр хийж исэн. Улаанбаатар их сургуулийнхаа их танхимд ч гэсэн хийж исэн. Тэгээд оюутнуудтай ажиллах гоё яд юм аа. Миний хувьд болохоор нэгдүгээр цуглаан дээр болж яхад нь үзчихсэн юм шиг санагдаж. Тийм. Нэгдүгээр цуглаан дээр 2 удаагийнх нэгдүгээр цуглаан дээр хийжсэн шиг санагдаж байна. За тэгээд мэдээж бас эзнийг бас бүжгээр магтдаг байсан байх нэ. Тэгээд бүр яг тэр дугуйлан бас хариуцж авч явж исэн бас нандин үе. Гоё дурсгалтай. Одоо тэр үед ингээл яг хөтөг тайлан тоглолт моголт хийж явах үед нөгөө нэг мэдээж л нөгөө оюутнууд цаг завгүй ч гэсэндээ баг байдаг. Тэгэл ирэхгүй байна, ирж гин, хийхгүй байна, хийж гин гэл нилээн тэгдэг байсан ч гэсэндээ одоо эргээд ингээ харах юм бол зургуудаа үзэх юм бол маш гоё дурсгалтай гоё үеуд бас байдаг. Тэгээд сая Монгол явчаад ирэхтэй ч гэсэндээ бас нэг үедээ нуулзчаад ирсэн. Тийм. Тэгээ хамт хоол идж явахдаа нөгөө зургнуудаа үзээд тэгээ нөгөө бэлтгэл хийж явахдаа бид нар ч нөгөө цуглаан дээр нөгөө хонон унжин байж хийдэг. Тэгээл нөгөө жоох хүүхдүүд учраас нөгөө эцэг ихийн зөвшөөрөл авах хэрэгтэй. Тэгээл хоол унд гээл тэ бэлдэх юм ягаа тэгээл шүн унтахгүй маргааш нөгөөдөр нь тоглолттой байх юм бол ингээ шүн унтахгүй бэлддэг. Тийм байсан. Тэгээл тэр үеийнхэн зургуудыг хараад өөрөөс тэгээ хоол бол ийм байсан байж тэ та биднээс ингэ та намайг ингэж дарамтлагдаг байсан биш үү гэхэд тэгэж мэгэл тэгээ ярихад бол амар гоё байсан. Тийм. Тэгээл зя Монголд бас гайхалтай цагуудыг бас гаргасан бол та. Сайхан цагуудыг гаргасан. Зя тэгээд бидний нэвтрүүлэгтээ бас холбогдсон байгаа хүмүүс бас байна. Тэгээд дооги бас бидэртэй холбогдсон байна. Сайн уу дооги? Зя орой мэндийг хүргье. Тэгээд
За энд бас Баяраа ах маань бас Монголоос холбогдсон байгаа л да. Тэгээд орой мэндийг хүргье. Тэгээд Дууягч манаас холбогдсон байна. За тэгээд Ануу манаас бидэртэй холбогдсон байна. Орой мэндийг хүргье. Тэгээд инх амгалан эгч манаас комент ирүүлсэн байна. Мундаг байна. Бурхны хайртай охин минь. Эзэн энэ ертөнцийн сураас өмнө сонгон дууджээ. Үнэхээр эзэнд хайртай дараахан уюунлаг тууштай эмэгтэй байна. Эзэн олон талантыг бэлгэлжээ. Үүгээрээ эзнийг алдаршуулж яваарай гэж өрөөж байна гэсэн комментиг ирүүлсэн байна. За баярлалаа танд ч гэсэн. За тэгээд яг энэ цагт бас хамтдаа эзнийг магтвал ямар вэ? За тэгээ. За мэдээж ямар магтаалын дуу бас авчирсан яг энэ дуу яагаад би бас хамтдаа бас энэ дуугаар эзнийг магтах болсноо бас тайлбарлаад хамтдаа магт. За би энэ удаа ирээч ариун сүнсээ гэдэг дууг сонгосон. Тэгээд оюутан байх үеийн л нөгөө энэ дуу чинь айгүйх тийм нөгөө тослогтой дуу гэж яддаг шүү дээ. Одоо яг хуу тослоггүй ивэл энэ дуу гэж байхгүй л да. Гэхдээ ер нь бол илүү их надад их хүрсэн сэтгэлд маань хүрсэн хэцүү байх үедээ энэ дууг дуулах үед ч гэсэндээ хүчийг авч исэн тийм дурсамжууд бас байдаг л да. Тийм тэгээд энэ дууг сонгосон. За удахгүй яг энэ цагт бас хамтдаа эзнийг магтсан цагийг гаргах гэж байна. За тэгээд Доги маань баярлаа. Та хоёрт ч гэсэн орой минь төргийа гэсэн комментиг ирүүлсэн байна. За орой минь төргий. Тэгээд золоо сонсогч байна. Навчаа ихчтэй амжилт хүсье гэсэн бас комментиг ирүүлсэн байна. За тэгээд ивэл дүүрэн сайхан орой байна гэсэн комментиг бас ирүүлсэн байна. Та бүхэндээ энэ орой миньдийг бас дахин үргэе. За баярлалаа. За бүгдээ яг энэ цагт хамтдаа эзнийг магтцгаая. Амен. Тэгээд вау ичэд бас дуртай дуу шүү гэсэн комментиг ирүүлсэн байна. Тэгээд гоё дуу байна гэсэн комментиг бас ирүүлсэн байна. Тэгээд отгойгч бас дугуугаа унаад дууссан уу эсвэл яг одоо бас дугуугаа унаад явж байна уу? Тэгээд дуунангаа бас нэвтрүүлгээ сонсож байна уу? Бас коммент хэсгээр бичиж өгөөрэй. Тэгээд чамаа сонсогч байна. Сайн байна уу? Сайн уу гэсэн комментиг ирүүлсэн байна. Сайн байна уу? Би танихгүй ч гэсэндээ сайн байна уу? Тэгээд авчигчийн хувьд болохоор өнөөдөр уцаа харахгүй байгаа. Тэгээд ямар шалтгааны улмаас бас уцаа харахгүй байгаа лээ. Уцаа фэйсбүүкээ устгасан гэдэг байхгүй. Нөгөө анхаарал ерөөсөө сарнаад болдгоо ингээл
нэг фэйсбુક дээр юм бичсэн бол юу бичсэн бол яасан бол гэл тэгэл цаашаа орохоо тэгэл цаашаа ингээд ороо авчихаар ерөөсөө цаг айгүй хидээд байдаг юм шиг санагдаад тэгээд утасныхаа фэйсбુકийг устгахчихсан. Хизээ устгах ба. Өнөө өглөөл устгасан л да уулна. Зөв. За тэгээд үнэхээр гоё дуу шүү. Баярлаа гэсэн комментиг ирүүлсэн байна. Чамаа сонсогч маань. За тэгээд мөнхөд дүү маань бас холбогдсон байна. Орой мэндийг хүргье. За тэгээд бидний нэвтрүүлэг маань яг энэ цагт лайв хэлбэрээр явж байгаа. Тэгээд бас олон хүмүүсээс комент хэсэг дээр бас комментуудыг ирүүлж байна. Тэгээд үргэлжлүүлэн бас коммент бичиж өгөөрэй гэж хүсэж байна. Тэгээд бид нэр та бүхний бас комментиг уншингаа бас хамтдаа нэвтрүүлэг маань үргэлжлэх байгаа шүү. За тэгээд эргүүлээд навчаа ихчийн хувьд одоо яг сурч байгаа. Тэгээд бас сурхийнхаа хажуугаар бас төлөвлөж байгаа. Тэгээ бас хийж байгаа, өөрийгөө дайчилж байгаа юу байна вэ? Тэгээ бас амьдралынх нь хувьд бас баримтлагдаг хүний нэг баримтлагдаг зарчим гэж байдаг тийм ээ. Яг тийм зүйл байвал бас бидэрт бас хуваалцаач. Одоогор бол яг зөвхөн сурна гэсэн зүйлд илүү их анхаарлаа төвлөрүүлсэн байна. Тэгээд доктор сурна гэдэг нь бас тийм амар зүйл биш юм байна. Тэгээд ер нь бас нөгөө гадаадд сурна гэдэг чинь бас үндсэн хилээсээ гаднаас дахиад англи хэл бас амар чухал байт юм байна. Тэгээд энэ дээрэл бараг англи хэлээ бараг сурах гэдэг байна. Тэгээд ерөнхийдөө бол англи хэл жоохон сурыг гэсэн. Ер нь л англи нөгөө дандаа дипломнууд дандаа англи нөгөө нэг юунууд уншдаг болохоор өшөөл англиээ сайжруулах хэрэгтэй юм байна гэсэн бодол төрөөд ерөнхийдөө тиймэрхүү зүйл жоохон хийх гэж байгаа. Тэгээд ер нь бол бас нөгөө Солонгос цуглаанд хамрагдчихж байгаа шүү дээ тийм ээ. Цуглаанд явдаг. Тэгээд цуглаанд болохоор ер нь бол би хүүхдийн нөгөө үйлчлэл ерөөсөө хийж байгаагүй. Тэгээ анхнаасаа л нөгөө залуучууд гэж бодцсон. Тэгээд ерөөсөө залуучуудтай л хамт ажилладаг гэсэн болохоор тэгээ энэ удаадаа Солонгост тэгээ хүүхдийн цуглаанд ерөнхийдөө үйлчилж байгаа. Тэгээд үргэлжлүүлээ тэр үйлчлэлтэй болохоор илүү сайн үйлчилнэ гэсэн төлөвлөгөөтэй нөгөө пиано дарж өгж байгаа хүүхдийн цуглаан дээр нь тийм. Тэгэл донгж гэсэндээ тоглол. Нэг жоох хүүхдүүд юм болохоор чинь тэд нар чинь тэгэл нэг жоох аян л өгчөөл тэгэл нэг дагаад дуулцдаг. Тэгээд тэрэндээ илүү их анхаарлаа сайн бас төвлөрүүлж үйлчилнэ гэсэн бодолтойгаа тэгээд манай чуулган бас нэг залуучууд бас байдаг. Тэгээд ер нь 30-аас дээш насных ингээ бас тустай байдаг аахгүй. Тэгээд тэр хэсэгтээ ерөөдөө хамтдаа үйлчлэнгээ. Тэгээд тэнд нөгөө нэг магтаал дээр үйлчиж өгөөч гэсэн бас хүсэлт ер нь тавьсан байгаа. Тэгээд гитар дарахаар нөгөө хуруу аягүй амар өвддөг шүү дээ. Тэгээд хуруу амар өвдөд арьснаа аягүй ингээл хатуурчдаг болохоор бас жоохон халгаад байгаа. Тэгэхдээ яг хуу тэгээд бурхны хүсэл байвал тэгэл үйлчлэнэ л гэсэн бодолтойгаа. Тэгтээ одоохондоо хариугаа хэлээгүй байгаа. Тийм. За маш завгүй бас амьдрал бас Солонгост өрнөж байх нь байна шүү дээ. Тийм ер нь тэгээд бурхан хааж очиж зүгээр байлахгүй юм шиг лээ. За тэгэлгүй яах вэ? Тэгэд жок нэртэй бас сонсогч байна. Ком навчаа ихч байна штэ. Тийм тэгээд гэсэн байна. Тийм FCS маань хоёр алтан навч гэдэг нэртэй хөлтэй тийм. Тэгээ нэг нь бизнес ангийг төгссөн. Тэгээ нөгөөх нь болохоор нөгөө нэг би ч нэг компьютер ангийг төгссөн байхгүй. Тэгээд FCS маань намайг FCS-ийн тэр залуучууд маань миний үеийн залуучууд маань намайг ком нэрээр манай нэлээд сайн мэдээ. Зүг. Тэгээ хоёр нөгөө навчааг л дуудангууд хоёулаа эргэж хараад нөгөө ямар ядаргаатай хоёулаа ерөөсөө хоёр энийг салгая гэ. Тэгээ нөгөөхөө дуудахтаа бизнес навчаа гэл нөгөөх нь ком навчаа гэл. Тэгэл за гэл. Тэгэл ком нэр авсан. Тэр нь ком нэрэндээ айгуу дуртай. Ком хэм бол ямар нэг коллекшн гэдэг байхгүй. Зүг. Тэг юмны хилтерхийтэй гэдэг утгаараа гэдэг байхгүй. Сая би бас энэ дэр уншичаад яг ком гэж ütсэн болоо юу гэж ütсэн бол гэж нэлээд гайхаж чагаад сая уншсан байгаа гэсэн чи яг мөн байна. Мөн ком навчаа гэдэг. За тэгээд бас таньдаг хүн холбогдсон байх нэ. За тэгээд хишгэ найз маань бас холбогдсон байна. Тэгээд илэрх сонсогч манаас бидэртэй холбогдсон байна. Тэгээд та бүхэндээ бас орой мэндийг хүргье. За та бүхэнд ч гэсэн бас энэ орой мэндийг хүргье. За тэгээд үргэлжлүүлээд бас хуваалцах. Тэгээд яг нэвтрүүлгийн маань үзэж байгаа маш олон бас залуучууд бас бидний нэвтрүүлгийг үзэж байгаа. Тэгээд залуусыгаа бас урамшуулад хэлэх тэр зүйлсүүд байвал бас урамшуулж бас хуваалцаж урмын үгсийг бас хэлж өгөөч. Залуу хүмүүс гэж юу гэдэг вэ?
Тэгээд ер нь бол бууж өгөхгүй байх хэрэгтэй юм билэ. Тэгээд одоо яг зөвхөн Монголд ч бай, Солонгост ч бай те. Ер нь ямарваа нэг зүйлийг хийхдээ ер нь тууштай байгаа л хэцүү байсан ч гэсэндээ хийгээл ах юм бол хизээ нэгэн цагт үр дүнгийн үзнэ. Тийм учраас та бүхэн ч гэсэндээ бас нэлээ сайн хичээгээрээ бити ингээд нөгөө амархан хаяараа гэж хүсэж байна. Ялангуяа нөгөө залуучууд маань үйлчлэл нөгөө хийж агаад тэгээд дундаасаа нөгөө айгүйх нөгөө алга болдог. Тэгээд залуучуудтай ажиллаж байхад нэг тиймэрхүүнүүд айгүйх байдаг ш. Тэгээд завгүй байдлаасаа болоод ч тэрээдэг. Зарим нь итгэлээр унаад ч гэсэндээ хийхээ үйлчлэлээ өгөхөө явдаг болсоо ч гэсэндээ байдаг. Гэхдээ тэгэдээ хэцүү байсан ч гэсэндээ тэгээд та бүхэн ямар ч байсан бурхны өмнө үйлчлэнэ гэсэн шийдвэр гаргасан дагуу эцээ хүртэл яваасай. Хизээ нэгэн цагт хэцүү ч гэсэндээ явах үед ч гэсэндээ бурхан бидэнтэй үргэлж хамт байгаад биднийг тусалж чиглүүлэх болно гэж хэлмээр байна. Тэгээд бити бууж өгөөрэй гэж хэлээ. За залуучуудаа тэгээд та бүхнийг бас урайлаад бити бууж өгөөрэй гэж хүсэж байна. За тэгээд сая бас Солонгосын нисхийн их сургуульд одоо яг сурж байгаа тийм ээ. Тийм. Тэгээд би бас яг хүмүүс Солонгосын нисхийн их сургуульд бас монгол хүмүүс хэр олон сурдсан болоо гэдэг талаар бас ойлголт нэлээд байхгүй байгаа л да. Тэгээд нисхийн их сургуульд бас эмэгтэй хүн сурж байна гэдэг үүднээс нь бас маш их хүмүүс сонирхож байж магадгүй. Тэгээд ягаад яг нисхийн их сургуулийг бас сонгох болсон. Тэгээд бас хэрхэн монгол хүмүүс бас хэр байдсан бол таны мэдгээр. Миний мэдхээр бол хэлний бэлтгэлд бол нэлээд оюутнуудаас байд юм билэ. Тэгээд намайг байх үед 21-р сан гэж байсан. Одоо өөр нэртэй болцсон юм шиг байлээ. Тэгээд тэр сангаас бас аягүйх оюутнууд ирдэм билэ. Магистрт, докторт бас ирдэм билэ. Тэгээд түрүү семестрээс ахуулаад докторыг нь хасаад зөвхөн магистр доктор хасаад зөвхөн бакалаврт авдаг болцсон гэдэг жисэн. Гадаад оюутнуудыг. Тийм, гадаад оюутнуудыг. Тэгээд Монголоос. Тийм. Тэгээд тэрнийх нэг шалгуур үзүүлэлт нь бол ерөөхдөө математик суурьтай байх хэрэгтэй юм билэ. Тэгээд солонгос хэлний нөгөө топикийн оноотой байдаг. Тэгээд тэр 21-р санд нэг солонгос хэлний сургалт өгд юм билэ. Тэрэнд суугаад төгсөөд тэгээд шалгалт өгөөд тэгээд тэнцээ явдаг. Тэгэхээр нөгөө өгсөнгөө сургуулийг сонгох юм билэ. Тэгээд айлын сургууль сонгох уу гэж ирдэг. Тэгээд манай сургуулийг сонгосон. Зам тээврийн анги, нисхийн анги, тэгээд програм хангамжид нэг байсан. Тэгээд нэг нь ямарсан тэгээд миний мэд санаж байгаагаар энэ ангиудад ямарсан 2-3 хүүхэд бол байгаа сурж исэн. Тэгээд магистрт бол одоохондоо яг манай салбарт бол байхгүй байна. Түүнээс одоо өөр бусад салбаруудад бол байгаа. Хуулийн салбарт нэг охин байдیں۔ Тэгээ бусад салбаруудад бол нэлээд байдаг юм шиг байлээ. Тэгээ нөгөө хичээлийн цаг нь зөрдөг болохоор ерөөсөө уулзалтаж чадахгүй. Тэгэл нэг ганц хоёр нэг хүүхдээсээ л асуухаар тийм хүүхдүүд байгаа юу гэхээр байгаа тэр ч байгаа энэ ч байгаа гэл. Тэгээ нөгөө сургуулийн нэг юу яд нь шүү НТ гэхээ. Тийм тэгэл нөгөө нэг спорт өдрлөг танилцах үдшилэг гэл болдог шүү. Тэрүүгээр л нэг хавьяа нэг гараал суухаар монгол оюутнууд хүүхдүүд сууж идэв. Тэгэл очиод нэг хальт танилцаал тэгэл тэр үчи амар олон болохоор нөгөө хин нь юу гэдэг мэд танихгүй юм чинь тэгэл мэдлэл өнгөртэй. Тэгээ ерөнхийдөө бол 600-аад оюутан байгаа хаа. Ер нь бол бүх юу нийлээд нөгөө магистр, доктор, бакалавр хэлний юунуудаа ер нь нийлүүлээд хэлний бэлтгэл гэж бас байгаа юм. Хэлний бэлтгэлд бас нийлээ 2-3 оюутнууд бол хамрагдаж байгаа. Тэгээ төгсөөд шууд нөгөө бакалаврт нэлсэж орсон. Тийм бас 2-3 оюутнууд байгаа. Тэгээ бид хаяа бас цуглаад тенсмэнс тоглолцсноо. Нэг таньдаг хэдэн хоорондоо цугларалдал. Зя тэгээд бас нисгэж бэлддэг үү? Мэдээж. Гэтэ гадаад оюутнуудыг хэр авд юм бол? Ер нь бол гадаад оюутан баг авдаг юм байлээ. Яг үндсэн өөртөөхөө солонгос хүмүүсээ л авдаг юм байлээ. Яг зүгээр нөгөө эд анги техник юу гэдэг дээр бол байд юм байлээ. Авц асар масар гээд тэр зам тал дээр болохоор монгол оюутнууд бол байд. Гэтэ тийм их биш бас. Цөөхөн. Зэ ямар ч сан магадгүй та бүхэн бас солонгосын нисхийн сургуулийн талаар мэдээлэл авахыг хүсэж байгаа бол ямар ч сан чадах чинээгээр ямар ч сан бас мэдээллүүдийг өгөх байх гэж бодож байна. Докторандд сурж байгаа хүнийхээ хуваар. Манай сургууль руу ирээрэй гэдэг байна. Жохон манай сургууль яг нисхийн их сургууль гэдэг талаасаа жохон онцгой. Тэгээд нөгөө онгоц нөгөө нисэх хөөрөх гээд энэ асуудлаасаа болоод жоох нөгөө
сөүлөөсөө жоохон хол сөүл илсэн хоёр яг одоо юу гэх юм зааг дээр байдаг л жоохон зилүүд газар гэх юм уу. Тийм гэхдээ бүр бол хөдөө бол биш. Тийм. Тэгээд нэг онгоц намайг сурж явах үед нэг онгоц нэг аяг их нисдэг гэсэн учраас ерөнхийдөө төвөөсөө жоохон зайтай байх хэрэгтэй гэсэн бас нэг тийм шаардлага байдаг гэсэн юм шиг байна л да. Тэгээд ер нь бол жоохон зайдуу ч гэсэндээ гайгүй бараг л сөүлдэл гэж ойлгочиход болно. Тийм. Тэгээд ер нь бол хэрвээ та бүхэн бас тэгээд сорилгож байгаа хүн байгаа бол холбогдож болно шүү. Тэгэх юм бол ямар тусалж өгөх боломжтой. Сургалтын албанд нэг таньдаг ихчтэй болсон. Оюутны албандаас таньдаг ихчтэй боллоо тий. Тэгэхээр тусалж болно. Тэгээ сая бас нэг магистрт бас нэг ах орох гэж байгаад амцсан уул нь одоо сургууль талаас бол ингээ бүх тусалцааг бол үзүүлсэн л дээ. Тэгээ даанч нөгөө нэг тэр хүний нөгөө гэр бүлийнхэн байдлаас нь болоод өөрсдөө одоо хувийн асуудлаасаа болоод орж чадаагүй. Тийм бас байгаа л да. Тэгээд яг хуу хэрэг орохыг хүсээд холбогдох юм бол яаж вэ? Тусалж өгч болно. За маш их баярлалаа. Тэгээд Эгийн бэлэг сайхан сонсогч маань авчаад амжилт хүсье гэсэн комментиг ирүүлсэн байна. За баярлалаа. Яг нөө фэйсбүүкийг харахгүй байгаа бол тэр яг хин гэдгийг яг мэдэхгүй байгаа даа баг тийм ээ. Хин гэдгийг мэдэхгүй байна. За тэгээд жоохон байж загнуулах үедээ. Харин тийхээд яана. Харж байгаа л юугаал үзэхээс гэдэг байхгүй юу? За тэгээд хоо Мёнсог бас сонсогч байна. Амжилт бурхан ивэг талархлаа гэсэн комментиг бас бичсэн байна. Баярлалаа. За тэгээд үлзий пастор банаас дахин холбогдсон байна. Тэгээд та бүхэндээ дахин яг энэ цагт бас орой мэндийг хүргье. Тэгээд бидний нэвтрүүлэг маань та бүхэнд хүрээд цаг 50 минут болсон байна. Тэгээд удахгүй нэвтрүүлэг маань 10 минутын дараа яг дуусах гэж байна. Тэгээд энэ хугацаануудад бас та бүхэн урмын өгсүүдийг бас коммент хэсэг дээр бас бичиж өгөөрэй. Тэгээд ерөөлийн өгсүүдийг бас коммент хэсэг дээр бас бичиж өгөөрэй гэж хүсэж байна. За тэгээд сая бас хүсэл мөрөөдлөө бас хуваалцсан байгаа. Тэгээд их сургуульд очиод бас багшлах зорилгыг тавьж байгаа. Тэгээд энэс гадна бас өөр харж байгаа, хүсэж мөрөөдөж байгаа бас бурхны дотор бас авсан алсын хараа байгаа бол бас бидэртэй хуваалцаач. Ер нь бол алсын хараагаа бол ер нь оюутан байхдаа л авсан л да. Тэгээ би анх нөгөө FCS гээл оюутны хөдөлгөөнд хамрагт орсон гэсэн шүү. Тэгээд яг яагаад ч мэдэхгүй тэр газар ингээл оронгууд хамгийн түрүүнд надад төрсэн сэтгэл маань юу гэхээр энэ газрыг би дэмжих болно гэсэн тийм сэтгэл надад яг ч юм төрсөндөө би тэр нэг итгэгч ч нөгөө юу байгаагүй штэ. Тэгээд тэр үед гид нэг тийм бодол яг орж ирж исэн. Тэгээд тухайн үедээ тэгээд нөгөө орхичихсан байсан. Тэгээд дараа нь ингээд нэг бурхны талаар ингээд нөгөө суралцж байгаа үед ч гэсэндээ яг нэг солонгос багш манай суулгаан дээр ирээд мөрөөдөл байр чуулган дээр маань ирээд нөгөө алсын харааны талаар ерөөхдөө нөгөө ярьж исэн л та. Тэгээд тэр үед би юу гэж бодсон бэ гэхээр нөгөө нэг бусдыг нөгөө саппортлох маань ч гэсэндээ бусдыг ингээд дэмжих саппортлох маань ч гэсэндээ бас энэ ч гэсэндээ бас бурхны хүсэл байдаг. Энэ ч гэсэндээ та бүхнээс алсын хараа гэд тэр зүйлийн талаар хуваалцж ирсэн л та. Тэгээ тэрийг сонсоод ч гэсэндээ энэ зүйлийг ч бас хийх бас амар чухал юм байна гэж нөгөө бодсон. Тэгээ миний хувьд болохоор ерөөхдөө голцоо нөгөө залуучуудтай их ажилладаг байсан шүү дээ. Тийм болохоор нөгөө оюутанч байгаад нөгөө тэр үед нөгөө ингээд сайн мэдээний төлөө ч гэсэн ингээд айгүйх оюутнууд нийшээ тийш ингээд явахыг нөгөө илгээл дээр явахыг хүсдэг ч гэсэндээ тэр болгоно нөгөө бас санхүүгийн юугаасаа болоод бас явж чадахгүй тохиолдол ч гэсэндээ байдаг шүү дээ. Тэгээд бас ингээд чуулганд үйлчилж байгаа ингээд нөгөө пастор ахлагч нар ч юм уу те ийм хүмүүсүүдийг ч гэсэндээ харахтаа бас энэ хүмүүсийг ч гэсэндээ бас ингээд дэмжмээр тэмцвэр сэтгэл айгүйх төрдөг байсан. Тэгээд нөгөө оюутан байхасаа л нөгөө тэр зүйл дээр илүү их нөгөө яг итгэмжтэйгээр дэмжих тал дээр ирэхэд жоохон сурсан суралцаад хэрэгжүүлж эхэлсэн л дээ. Тэгээд одоо хүртэл тасралтгүйгээр яг тэр үйл ажиллагаагаа хийж байгаа. Тэгээд одоо нөгөө сурж байгаа ч гэсэндээ жоохон хэцүү байгаа. Дэмжлэг маань ерөөхдөө жоохон нэг төр хугацаанд ингээд саадцсан байгаа. Гэхдээ ямар ч нэг боломжоор бол дэмжих зүйлээ бол дэмжээл явж байгаа. Тэгээд ерөөхдөө сайн мэдээний төлөө бол нэлээд сайн дэмждэг. Яа гэвэл би өөрөө нөгөө тэр зүйлээ одоо ажилчин анги болохоор тэр болгоногоо сайн мэдээнд нөгөө бид нар чи явж чаддаггүй штэ. Тийм учраас нөгөө сайн мэдээнд явж байгаа миний өмнөөс явж байгаа тэр хүмүүсийг дэмжинэ гэсэн тэр бодлолоороо айгүй их байх вэ.
чадхаараа Аха. дэмжлэг тусалцааг ерөөхдөө хийдэг. Тэгээ энэ маань өөрөө миний алсын хараа болж ерөөхдөө хувирсан. Тэгээд хийж байгаа. Тэгээ бас ирээдүйд гайхалтай бас эзний хүмүүсийг бас саппортлтай тэгээ бас өөрөө явдаг тийм нэгэн байгаасаа эзний нэр дээр өрөөж байна. Баярлаа. Тэгээд өөрөө ч гэсэндээ явнаа тэгээ сая явчаад ирсэн гэдэг байна. Аа сая Зүгээр нөгөө хин ойрхон. Бид нар нөгөө евро нэг явсан шүү дээ. Түрүү жил бол нөгөө яг евро явсан шүү дээ. Японд руу явчаад ирсэн шүү дээ. Сая бол зүгээр яг нөгөө Солонгос багтай хамт зүгээр Хинтээ аймагт очиж хамт үйлчилчээд ирсэн. Тэгээд ерөнхийдөө бол иймэрхүү үйлчлэлт бол ерөнхийдөө нэг явж байгаагүй. Тэгээ оюутан байхад бол бас төдийлөн бас явж чаддаггүй байсан юм аа. Тэгээд ажилд орсны дараа нөгөө ажлын цаг зав нь ерөөсө таахгүй байгаа бас явж чадаагүй дандаа готолцсон үлддэг гэсэн. Тэгээд нэг хятад нэг явж исэн, өвөр Монгол нэг явж исэн юм байна. Нэг багтай 12 онд илүү 13 онд илүү явж исэн юм байна. Тэгээ ер нь бол нэг их илгээлтээр л явж байгаагүй. Гэхдээ ямар ч илгээлтээр явж байгаа ч юм уу энэ зүйлийн төлөө зүрхсэтгэлээ зориулж байгаа хүмүүсийг бол ерөөхдөө бол дэмжих туртай. Бурхны төлөө л гэжээвэл сайн мэдээний төлөө л гэжээвэл чадхаараа. Тийм дэмжих туртай. Амен. Яг ийм олон хүмүүс байгаасаа гэж миний хувьд бас би яг хэд дуудаа илгээлтэнд яваад тэгээд тэр болгонд яг олон хүмүүс бас тусалж ийсэн л да. Яг тэр хүмүүсийг харахтаа үнэхээр бурханд бас талархаж ийсэн байгаа. Яг энэ хүмүүс бидний амьдралд тэгээ бас сүм чуулганд маш олноороо бас төрөх ёстой юм болоо гэж боддог байгаа. Тэгээ миний бодлохоор бүр оюутан байхасаа л эхэлсэн. Тийм тэгэл одоо юу гэдгийг оюутан байх чинь бид нар чинь 1000 төгрөгөөр л өдрийг өнгөрөөдөг байсан шүү дээ. Тэгэхээр 300-ийн будаатай хооронд дэрчтэй бөө юм болдог байлаа гэдэг байхгүй. Тэгээд ямар ч тэр байхаа үеэс ахуулаад ямар ч 11-гээ тий хайрын өргөл гэдгийг талархлын өргөл гэдэг зүйл дээр бол суралцаад 100 одоо 1000 төгрөг байх юм бол ээж яваас авах юм бол дандаа 100-аар авдаг байсан би. Ягаад гэвэл нөгөө шууд ингээ аваа хийхэд амар байдаг байсан. Тэгээд тэрийг ингээ цуглуулж агаад тэгээд нөгөө өргөл дээр өргөдөг. Тэгээ хамгийн анх ерөөхдөө бол бурхан нь яг байдаг үгүй юу гэдгийг ер нь ганц мэдэрсэн зүйл маань болохоор ерөөхдөө баг өргөл байсан л да. Тэгээд оюутан болоод нөгөө ажил хийгээд би дэлгүүр дээр зогсоод дангуун дээр хям зараад гэдэг байхгүй. Тэгээд хийж явахдаа яг өдрийн би одоо юу гэдэг 50,000 төгрөгийн ашигтай гэж ажиллаа гэж үзэх юм бол 5,000 төгрөг миний 11 болно шүү дээ. Тэгээд тэрийг ингээд цуглуулад 7 хоногийнхаа өдөр цуглуулад бүтэнсээ өдөр очоо мөрөглөө өргөчөөд тэгээд нөгөө ажиллаа хийдэг гэсэн байхгүй юу. Тэгээд ингээд яг ингээ хийсэн. Тэгээ ингээд яг бараг 1 сар хэртээ яг лангуун дээр ажилласан зуны яг наадмын дараах үе гэлөө тэ. Тэгээд ажиллаад ямар ч 1 сар ингээ өргөөд 4-7 хоног ямарс ингэж өргөөд нөгөө цаг нь дуусаад нөгөө тооцоогоо ингээл хийдэж штэ тэ. Тэгээ хийсэн чи ашиг нь амар их гарсан. Миний ингээ бодож ирснээс амар их гарсан. Тэгэхээр тэр чи намайг оюутан байх гэхээр 2005 6 онд штэ. Тэр үе чи бидний төлбөр 360,000 төгрөг байлаа штэ. Манай сургуулийн төлбөр. Тэгээ тэр үед ч гэсэндээ би төлбөрөө төлж исэн. Тэгээ дээрээс анх удаа скайтлийн утас барьж үзсэн. Анх удаа утас авч ирсэн тэр үед. Тэгээ өөрийнхөө мөнгөөр нөгөө авч ирсэн. Тэгээд тэр үед ч гэсэндээ ингээд бурханд ингээ итгэмжтэйгээр өрөх юм бол бурхан үнэхээр 30 60 100 дахин ихээр хариулж өгдөм байна гэдэг зүйлийг яг мэдэрчээсэн. Тэгээд бурхан үнэхээр байдгийм байна гэсэн тэр итгэлийг ч гэсэндээ бас яг тэр үед яг авч ирсэн юм шиг байна. Тэгээд тэрнээс хойш ирэхэд тасралтгүй өргөсөн. Тэгээд дараа нэг удаа тооцоо хийж үзсэн гэдэг байхгүй юу. Нөгөө юу яагаад одоо би 30,000-ыг өрөх юм бол бурхан надад одоо 30 60 100 дахин юм чи одоо тэд болгож өгнө мөгнө гэл амар бодоол өргөсөн. Тэгсэн чи өгөөгүй гэдэг байхгүй. Тэгээ угаасаа бурхан ерөөсөө тооцоо хийдэг бурхан биш шүү дээ. Тэгээд бурхан өгж байгаа зүр сэтгэлийг нь харддаг гэхээсээ өргөж байгаа мөнгөний хэмжээг ерөөсөө харддаггүй шүү дээ. Тэгээд тийм болохоор ямар ч хэсэндээ тэр бас нэг том туршлага болоод тэгээд тэрнээс хойш ерөөсөө өгөхдөө ерөөсөө тооцоо хийж биш. Зүгээр л яг өгөх ёстой зүйлээ өргөөл тэгээд өшөө илүү өгмөр байгаа бол тэр зүйлийг өшөө илүү өргөөд тэгэл явдаг та. Тэгээд магадгүй тэр зүйл маань ч надад амар том бас туршлага болж гисэн. Тэгээд бас алсын харааны маань ч гэсэн үндэс суурь нас болж гисэн болов уу гэж би боддتي. Тэгээд ер нь бол сайн мэдээний төлөө нөгөө ингээл цус нусаа гаргаж байгаа хүмүүсийг бол дэмжих бол айгуу дуртай. Амен. Тэгээд Оги Балжин юм сонсогч маань амжилт ярьж хэлж байгаа шигээ итгэмжид тууштай мундаг дүү шүү. Тэгээд дүүгээрээ бахархаж байна. Амжилт хүсье гэсэн комментиг ирүүлсэн байна. Баярлаа. Тэгээ ганц цэг сонсогч маань маш их
үлгэр дуурайл авдаг шүү гэсэн комментиг ирүүлсэн байна. Тэгээд бас зүрх явуулсан байна. Тэгээд доогийн сонсогч байна. Миний мэдхээр навчаа ихч маань нэг ч удаа 11-гээ тасалж үзээгүй үнэхээр итгэмжтэй танаасаа их суралцдаг шүү гэсэн комментиг ирүүлсэн байна. За би ч гэсэн чамаас их суралцдаг шүү дооги. Тэгээд амархуу инх төвшин сонсогч байна. Hello амжилт God bless. Тэгээд альбаг дэмжээрэй гэсэн комментиг бас ирүүлсэн байна. За тэгээд базар сүрэн инх амгалан ихч маань яг чухал талбарт алсын хараагаа хэрэгжүүлдэг юм байна. Энэ мундаг зүрх сэтгэлийг эзэн тосож өрөөлөө тэнгэрийн цонхыг нээж асах болтугай гэсэн комментиг ирүүлсэн байна. Тэгэд үргэлжлүүлээд бас инх амгалан ихч маань эзний илгээлтийн зарчим бол илгээгээд эсвэл илгээлтийг дэмж гэдэг шүү дээ. Мундаг байна гэсэн комментиг бас ирүүлсэн байна. Баярлалаа. Тэгээ бас үргэлжлүүлээд бас комментод ирсэн байна л да. Дэлгэрэх сонсогч маань орой минь сурлага үйлчлэл бүх зүйл дээр нь эзний ивэл дүүрэн байх болтугай гэсэн комментиг ирүүлсэн байна. Баярлалаа. Тэгэд үргэлжлүүлээд яг зөв хамгийн гайхалтай зүйлийг ивэлийг олж харж сурч мэдсэн байна гэсэн комментиг бас ирүүлсэн байна. Бурхнаас өгсөн юу дуудлага юм да гэдэг. Амен. Тэгээд аймын сонсогч байна. Гоё юм бэ. Үнэхээр ариун туршлагатай эмэгтэй байна. Эзэн ивэгээ гэсэн комментиг ирүүлсэн байна. За баярлалаа. За тэгээд энэ үрээд нэвтрүүлэг манаас өндөрлөх тийшээ хандаж байна. Тэгээд хамгийн сүүлд нь бас нэвтрүүлгийн маань төгсгөлийг базаад бас сонсогчдоо бас хэлхийг хүсэж байгаа тэр үгээ хэлээд өнөөдрийнхөө нэвтрүүлгийг бас өндөрлөё. За тэгээд ямар сандэ намайг бас те энэ нэвтрүүлэгт өрөлцөж оролцсон төмрөөдөө баярлалаа. Тэгээд амар олон удаа татгалцсан ч гэсэндээ гэхгүй. Тэгээд ямар ч байсан маш их завгүй байсан хэдэж бас зав гаргаад ирсэн байгаа. Тэгээ ерөнхийд тэгээ ямар сандэ баярлалаа. Тэгээд энэ нэвтрүүлгээр ч гэсэндээ ороод бас ингээ хамтдаа ярилцаад сайхан цагаас өнгөрүүллээ. Тэгээд бас өмнө нь нөгөө бодож байгааг мартцсан байсан дурсамжууд маань ч гэсэндээ эргээд бас нөгөө сэргээгдэж байгаа шүү дээ. Тэгээд энийг харахтаа ч гэсэндээ маш их баяртай байна. Тэгээ би ерөөсөө энийг нөгөө байдаг гэдгийг нь бол мэддэг. Гэхдээ нөгөө үзэж ерөөсөө үздэг байх бүр тэгээ цаг гаргаж ерөөсөө үздэггүй. Гэхдээ үзэхээр болсон гэдэг байхгүй. Тийм. Тэгээ ерөнхийд нэг өдөр болгон нэвтрүүлгийг гэжсэндээ бас үзээд бас хүмүүстэй адилхан бусад хүмүүстэй адилхан бас ингээ комментоос бичээд те бас ингээ бусдаас хуваалцаж урам хайрлах энэ цагууд ч гэсэндээ маш их гоё байна. Тэгээд намайг бас өргөж тусаж дэмжиж бас Солонгос бас ингээ ирүүлж гисэн те ирэх бас ингээ урам зоригийг өгсөн доогийн дүүдээ бас их баярлалаа. Тэгээд намайг бас дэмжээд те өргөж тусалдаг найз нартаа ч гэсэндээ маш их баярлалаа. Тэгээд та бүхний итгэлч гэсэндээ эзэн дотор үргэлж тууштай бөгөөд зоригтой байгаарай. Тэгээд тууштай бөгөөд зоригтой алхах үед ч гэсэндээ эзэн үргэлж бидрийг бас хамгаалж тусалж байд юм шүү гэж бас хэлмээр байна. Тэгээ та бүгдээрэнд нь сурж байгаа хүмүүст нь сурлагын өндөр амжилт, ажил хийж байгаа хүмүүст нь эрүүл энхийг, за тэгээ үйлчилж байгаа хүмүүс нь үйлчлэлийн баяр хөөрөөр дүүрэн байх болтугай гэж эзний нэрээр бас өрөмөр байна. Амен. Тэгээд хоёр коммент ирсэн байгаа. Тэгээд энэ комментиг гис уншаа. Тэгээд өнөөдрийнхөө нэвтрүүлгийг өндөрлөе. Тэгээд навчаа ихчтэй амжилт хүсье. Үнэхээр л коллекшн шүү. Тэгээд сайн сагччин шүү гэсэн бас комментиг ирүүлсэн байна. Баярлалаа. Тэгээд бурхны ивэл таны дээр дүүрэн байх болтугай гэсэн комментиг ирүүлсэн байна. Тэгээд үргэлжлүүлээд төмрөөдүүдээ бас ийм сайхан өрөөлийг урсгаж байгаад баярлалаа. Чи бол эзний итгэмжид хайртай хүн шүү. Чамаар дамжуулан эзэн алдаршиг болтугай гэсэн комментиг ирүүлсэн байна. Маш их баярлалаа. За яг дуусгах гэж байтал бас нэг коммент ирсэн байна. Тэгээд нэвтрүүлгээ маш ивэлтэй мэрэгэн ухаантай хөтлөгдүүдээ амжилт та нарын минь бурхны өмнө хийж байгаа бүхэн чинь бурхны алдрын төлөө байх болтугай гэсэн комментиг ирүүлсэн байна. Тэгээд амжилт хүсье гэсэн комментиг бас ирүүлсэн байна. Амен. Баярлалаа. Тэгээд үргэлжлүүлээд бас комментуудыг та бүхэн бас бичиж өгөөрэй. Тэгээд яагаад вэ гэхээр бидний нэвтрүүлэг дууссан ч гэсэн бас комментуудад бас хариултуудыг бас ирүүлэх учраас тэгээд яг энэ цагт та бүхэн 155 дахь дугаарыг нисхий их сургууль бас докторантаар сурж байгаа. Тэгээд алтан авчигчтэйгээ хамт бас та бүхэнд хүргэсэн байна. Тэгээд дараагийн нэвтрүүлгээр дахин уулзтлаа. Түр баяртай. За баяртай.
баясгалан